Вебинар цуврал 2. Сүлжмэл, нэхмэл эдлийн үйлдвэрээр гарах хаягдл усны урьдчилсан цэвэрлэгээ ба лагийн боловсруулалт. Уг вебинар цувралын агуулгыг авч үзвэл үйлдвэрийн бүлэг ба ангилал, түүний дотор сүлжмэл, нэхмэл эдлийн үйлдвэрийн хаягдл усны хэмжээ ба бохирлын ачаалалд эзлэх хувь хэмжээ, сүлжмэл нэхмэл эдлийн үйлдвэрийн хаягдл усны шинж чанар, хаягдл усанд тавигдах стандарт шаардлагууд, хаягдл усны бохирлыг их үүсвэр дээр нь бууруулах арга замууд. Үйлдвэрийн хаягдл усны цэвэрлэгээний аргууд, анхдагч цэвэрлэгээ, түүний зорилго, хэрэглэгдэх технологийн талаар, хоёр дахь цэвэрлэгээ, үйл ажиллагаа явуулдаг үйлдвэрийн жишг тооцоо, хог хаягдл ба лагийн менежмент. Үйлдвэрийн хаягдл усанд тавигдах шинэ стандарт боловсруулах, шаардлагатай урьдчилсан цэвэрлэгээний технологиг тодорхойлохын тулд үйлдвэрийн үйл ажиллагааны дараах бүлэг ангиллыг тогтоож өгсөн байна. Дэлгэцэн дээр харагдаж байгаагаар нийт 3 бүлэг 12 ангилалд хувааж өгсөн байна. 1-р бүлэгт 1-р ангилалд сүүсүүн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр, 2-р ангилалд согтууруулах ундаа ба ус ундааны үйлдвэр, 3-р ангилалд махан бүтээгдэхүүний үйлдвэр, 4-р ангилалд талах, чихэр, нарийн бовны үйлдвэр, 2-р бүлэгт 5-р ангилалд арьс шир боловсруулах үйлдвэр, 6-р ангилалд ноос угаах, боловсруулах үйлдвэр, 7-р ангилалд сүлжмэл, нэхмэл эдлийн үйлдвэр, 3-р бүлэгт 8-р ангилалд хуванцар, нийлэг эдлийн үйлдвэр, 9-р ангилалд цаас, картон, цаасан автангийн үйлдвэр, 10-р ангилалд эмийн үйлдвэр, 11-р ангилалд химийн үйлдвэр, 12-р ангилалд бусад үйлдвэрүүд болон худалдаа үйлчлэгээний газрууд багтана. Хүснэгтэд сүлжмэл, нэхмэл эдлийн үйлдвэрийн хаягдл усны дундаж хэмжээ болон бохирдуулах бодисын агуулмж, бохирлын ачааллыг харуулж байна. Дундаж урсц гэдэг нь хоногт тухайн үйлдвэрээс ариутгах татваргын сүлжээнд нийлүүлж буй хаягдл усны дундаж хэмжээг илэрхийлнэ. Химийн хүчил төрөгчийн хэрэгцээ гэдэг нь усанд агуулгадж буй органик бохирдлыг химийн аргаар эсэлдүүлэхэд шаардлагатай хүчил төрөгчийн хэмжээг хэлдэг бол биохимийн хүчил төрөгчийн хэрэгцээ гэдэг нь усанд агуулгадж буй органик бохирдлыг бичил бит ашиглах буюу биохимийн аргаар эсэлдүүлэхэд шаардлагатай хүчил төрөгчийн хэмжээг тус илэрхийлнэ. Сүлжмэл, нэхмэл эдлийн үйлдвэрийн хаягдл усны онцлог шин чанаруудыг харуулж байна. pH өндөр байдаг. Умбуур бодис, хлорид, нитратын агуулмж өндөр. Манган, хар тугалаг, зис, хором, төмөр зэрэг металлын агуулмж өндөр. Химийн хүчил төрөгчийн хэрэгцээ болон биологийн хүчил төрөгчийн хэрэгцээний хэмжээ их. Синтетик болон байгалийн будаг ашигласнаас болж хүлээн авч буй усны өнгө өөрчлөгдөж, цэвэрлэхэд хүндрэл учруулдаг. Бохирдлыг их үүсвэр дээр нь урьдчилан цэвэрлэгээ хийж бууруулах арга хэмжээнүүдийг танилцуулж байна. Хог хаягдлыг ялгах, ангилах, хатуу ба шингэн хог хаягдал, аюултай хог хаягдал гэж ангилагддаг. Шилэн хог хаягдлыг дэр хүнжилний чихмэл хийхэд ашиглагддаг бол нэхмлийн хаягдлыг хувцас хийхэд ашигладаг. Аюул багтаа материалаар орлуулах, синтетикээс илүү хөвөн, хулс зэрэг байгалийн утаснууд болон будагнуудыг ашиглах. Усны менежментийн төлөвлөгөө, усны аудитэд үйлдвэрийн болон процессын урсгалын диаграм, усны массын балансыг боловсруулах, усыг үр ашигтай зарцуулах зорилт тавих болон усыг оновчтой ашиглах арга техникийг хэрэгжүүлэх зэрэг багтана. Бүтээгдэхүүний оновчлолын хувьд нийлмэл урьдчилан цэвэрлэгээний процессуудыг хэрэглэх, технологи болон тоног төхөөрөмжийн хуваарлтыг оновчтой болгох шаардлагатай. Ажиллах хүчний оролцооны хувьд багийн удирдлагуудыг оновчтой арга зүйд сургах болон үйлдвэрийн бүх ажилчдыг өөрсдийн ажлын байрны онцлогтой холбоотой асуудлыг шийдвэрлэхэд оролцуулах зэрэг багтана. Сүлжмэл, нэхмэл эдлийн үйлдвэрийн хаягдл усыг урьдчилан цэвэрлэх сайн туршлагуудаас дурдвал бохирдсан болон бохирдоогүй усны урсцыг салгах гэдэг нь бохирдлын агуулмж, цэвэрлэгээний арга технологи дээр үндэслэн урсцыг ялгаж салгах гэсэн үг юм. Бохирдоогүй хаягдл усыг ялгаснаар цэвэрлэгээгүйгээр шууд дахин ашиглах боломжтой. Тоног төхөөрөмжийн цэвэрлэгээг оновчтой болгох гэдэг нь тухайлбал угаахын өмнө хуурайгаар арчиж эсвэл сойзоор цэвэрлэх, бага хэмжээний усаар олон шат дамжлагтай цэвэрлэгээ хийх, ингэснээр эцсийн цэвэрлэгээний усыг тоног төхөөрөмжийн өөр хэсгийг цэвэрлэхэд ашиглах боломжтой. Мөн нэхмлийн материалыг угаах, зайлах процессыг оновчтой болгосон. Тухайлбал угаах эсвэл зайлахад хэрэглэсэн ус болон шинэ эсвэл ашигласан технологийн усыг түр хадгалах танкнд хадгалж дахин ашиглах. Нэхмлийн материалыг угаах, зайлах, тасралтгүй процессыг оновчтой болгох. Үлдэгдэл дүүргэх шингэнийг биологийн задралын үе хүртэл эсэлдүүлэх. Будагч бодисыг органик катион, фолликулянтаар тунцжуулах, бөөгнөрүүлэх, лагийг усгүйжүүлэх замаар ялгаж, шатаах замаар устгах, эсэлдсэн хүүхэр,
будагч бодисыг төмрийн эсвэл хөнгөн цагаан давс хоолын электролит ашиглан тунцжуулах, бөөгнөрүүлэх, лагийг усгүйжүүлэх замаар ялгаж шатааж устгана. Хэвлэлийн үлдэгдлийг устгах үйл явц нь органик бус тунцжуулагч бодисууд үр дүнтэй байдаг. Лагийг усгүйжүүлэх замаар ялгаж шатааж устгана. Үлдэгдэл пигмент хэвлэх зурмгийг мөн шууд шатааж болно. Хаягдал усны цэвэрлэгээний түвшин ба ариутгах татваргад нийлүүлэх чанарын стандартад үйлдвэрийн газрууд ариутгах татваргын төвлөрсөн сүлжээнд нийлүүлж буй хаягдал усны хэмжээ болон үйлдвэрийн ангиллаас хамаарч ялгаатай стандартыг дагаж мөрдөхөөр тусгаж өгсөн. Ахуйн хэрэглэнээс гарсан зөөврийн хаягдал ус хоногт 15 м3-ээс бага хаягдал ус гаргадаг үйлдвэрүүдийн хаягдал усанд ээлтэг түвшний цэвэрлэгээ хийж А хавсралтын А1 хүснэгтэд заасан стандартын шаардлагад нийцүүлэн ариутгах татваргын төвлөрсөн сүлжээнд нийлүүлнэ. Хэрэв үйлдвэрийн хаягдал ус нь ээлтэг цэвэрлэгээний дараа А1 хүснэгтэд заасан стандартын шаардлагыг хангаагүй бол L1 түвшний цэвэрлэгийг зайлшгүй хийхийг шаардна. Үйлдвэрээс хоногт гарах хаягдал усны хэмжээг үйлдвэрлэл явагдаж байх үед тогтооно. Зогсолт хийсэн хугацаа нь хаягдал усны эзлэгөөнийг бууруулах тул тооцоололд оруулахгүй. Хоногт 15 м3-ээс их хаягдал ус гардаг бол тухайн үйлдвэр L1 түвшний цэвэрлэгээ хийх шаардлагатай. Хоногт 240 м3-ээс их хаягдал ус гардаг бол тухайн үйлдвэр L2 түвшний цэвэрлэгээ хийх шаардлагатай. Хаягдал усны гаргалгааны шугам дээрх хаягдал усны тоолуураар бодит хэмжилт хийдэггүй тохиолдолд хаягдал усны эзлэгөөнийг хуульд заасны дагуу хангагч байгууллагатай байгуулсан гэрээ эрх бүхий байгууллагаар баталгаажсан тухайн үйлдвэрийн цэвэр усны тоолуурын заалтыг үндэслэн тооцно. Тухайн үйлдвэр нь өөрийн ангиллалд хамаарах цэвэрлэгээний байгууламжгүй бол хаягдал усыг L1 эсвэл L2 түвшний цэвэрлэх байгууламжид нийлүүлж цэвэрлэх шаардлагатай. Эрх бүхий байгууллагаас тусгаалan зааварчлаагүй бол ахуйн хаягдал ус энэ стандартын А хавсралтын А1 хүснэгтэд заасан шаардлагыг хангаж байгаа тохиолдолд хаягдал усаа урьдчилан цэвэрлэх үүргээс чөлөөлөгдөнө. Тэг 8, 12 дугаар ангиллал ашиглагч нь хоногт 15 м3-ээс их хэмжээтэй хаягдал ус зайлуулдаг бол А хавсралтын А1 хүснэгтийн шаардлагыг хангахуйц хаягдал ус гаргах урьдчилан цэвэрлэх байгууламжийг суйрлуулна. Ариутгах татваргын сүлжээнд нийлүүлэх ариутгах татваргын төвлөрсөн сүлжээний ашиглагчийн ангиллал тус бүрийг хаягдал усанд дах бохирдуулах бодисын зөвшөөрөгдөх дээд хэмжээ ба физик үзүүлэлтийн дээд хязгаарыг дараах хүснэгтэд үзүүлэв. Стандартын А хавсралтын А1 хүснэгтэд тэг ангиллалын норматив утга ахуйн болон доорх үйлдвэрийн 12 ангиллалд хамаарахгүй ариутгах татваргын төвлөрсөн сүлжээний хэрэглэгч үйлдвэр үйлчилгээний байгууллагууд аж ахуй нэгжүүдэд хамаарна. Харин 12 ангиллалд багтаж буй үйлдвэрийн хувьд А1 хүснэгтийн умбуур бодис, химийн хэрэгцээт хүчилтөрөгч, биологийн хэрэгцээт хүчилтөрөгч гэсэн үндсэн 3 үзүүлэлтээс босод үзүүлэлтийг норматив утгыг мөн дагаж мөрдөнө. Сүлжмэл нэхмэл эдлийн үйлдвэр 240 м3-ээс их хаягдал ус ариутгах татваргын сүлжээ нийлүүлдэг бол умбуур бодис 100 мг/л, биологийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 200 мг/л, химийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 300 мг/л гэсэн стандартыг хангасан хаягдал усыг нийлүүлнэ. Харин 240 м3-ээс бага хаягдал ус ариутгах татваргын сүлжээ нийлүүлдэг бол умбуур бодис 500 мг/л, биологийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 1600 мг/л, химийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 3500 мг/л гэсэн стандартыг хангасан хаягдал усыг нийлүүлнэ. Үйлдвэрийн хаягдал усыг урьдчилан цэвэрлэх процесс нь дараах үндсэн 3 үе шаттай явагдана. Төвшин тэгд механик цэвэрлэгээ буюу сараалж, шүүр, өөх тос зайлуулагч, тунгаагуур зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Төвшин 1-д физик химийн цэвэрлэгээ буюу коагуляц, фоликуляц, фолитаз эсвэл анхдагч тунгаагуур, төвшин 2-д агаартай буюу агааргүй орчны биологийн цэвэрлэгээ, 2-дагч тунгаагуур эсвэл фолитаз зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Нэмэлтээр хаягдал усаа дахин ашиглах шаардлагатай бол 3 дугаар түвшний цэвэрлэгээг хийж болно. Төвшин 3-д диск шүүлтүүр, картридж шүүлтүүр, идэвхжүүлсэн нүүрс, эсрэг осмос, ультра шүүлтүүр зэрэг аргуудыг ашигладаг. Үйлдвэрийн хаягдал ус цэвэрлэгээний аргыг үндсэндээ 3 хувааж болно. Үүнд биохимийн арга, физикийн арга, химийн арга, эдгээр цэвэрлэгээний аргуудыг ашиглан хаягдал усанд дах гол бохирдуулах бодисыг зайлуулдаг ба бохирдуулагчдыг ерөнхийд нь органик ба органик бус, нэгдэл, эсвэл усанд уусдаг, уусдаггүй ба коллоид гэж ангилдаг. Био задралд ордог органик бохирдуулагчдыг усанд уусдаг бол биологийн цэвэрлэгээгээр, коллоид бол коагуляц, фоликуляцын аргаар,
Харин усан дуустдаггүй бол тунгаагуур, флотац болон шүүл түрээр цэвэрлэдэг. Био задралд ордоггүй органик бохирдуулагчдыг биологийн цэвэрлэгээр зайлуулах боломжгүй ба харин химийн эсэлдүүлэх болон адсорбцийн аргаар цэвэрлэдэг. Органик бус бохирдуулагч буюу азот, фосфор, хүхрийг биологийн аргаар цэвэрлэх ба нитрификац, денитификац болон фосфорыг зайлуулах процессуудаас бүрддэг. Мөн адсорбц болон ион солилцооны аргуудыг органик бус бохирдлыг цэвэрлэхэд ашигладаг. Сармагжуулах, редокс, тунцжуулах, коагуляц, фолликуляц зэрэг химийн аргуудыг хаягдал усны шинж чанараас хамааран нэмэлтээр ашиглаж болно. Хаягдал усны цэвэрлэгээний төрлүүдийг зориултыг дэлгэцэнд харуулж байна. Анхдагч цэвэрлэгээ нь тоног төхөөрөмжийн үйл ажиллагаанд гэмтэл учруулж болзошгүй том хэмжээний бохирдуулагчийг зайлуулах зорилттой бөгөөд гол төлөв физикийн процессууд байдаг. Мөн хаягдал усыг дараагийн шатанд цэвэрлэгээнд бэлдэж өгдөг. Хоёр дахь цэвэрлэгээ нь цэвэрлэгээний процессын үндсэн хэсэг буюу биологийн цэвэрлэгээний шат юм. Органик нэгдлүүд азот, фосфор зэрэг гол бохирдуулагчийг зайлуулах зорилттой. Гурав дахь цэвэрлэгээ нь цэвэрлэгээний эцсийн шат бөгөөд цэвэрлсэн хаягдал усаа дахин ашиглах эсвэл байгальд нийлүүлэх зорилттой физик ба химийн процесс юм. Анх дахь цэвэрлэгээний механик төхөөрөмж, шугам хоолойг бөглөрөх, гэмтгээс хамгаалах, биологийн цэвэрлэгээний үр дүнтэй үйл ажиллагааг хангах, биологийн цэвэрлэгээнд органик бохирдлын ачааллыг бууруулах, цэвэрлэх байгууламжийг хэд их ачаалттай ажиллахаас урьдчилан сэргийлэх зорилттой. Анх дахь цэвэрлэгээний шатанд дараах цэвэрлэгээний аргууд багтдаг. Үүнд сараалж шүүлтүүр, элс баригч, тунгаагуур, өөх тос баригч, сармагжуулагч, тунгаагуур, жигдрүүлэх сан. Та бүхэнд анх дахь цэвэрлэгээний тэг төвшөнд ашигладаг технологиудыг танилцуулж байна. Анх дахь цэвэрлэгээнд ашигладаг үндсэн технологи нь сараалж болон шигшүүр юм. Уг технологийн зорилго нь том ширхэгтэй хатуу хэсгүүдийг зайлуулах, тоног төхөөрөмжийг хамгаалахад оршдог. Үйлдвэрийн хаягдал усыг цэвэрлэхэд олон төрлийн сараалж төхөөрөмжүүдийг ашигладаг. Тухайлбал хаваа самгчтай сараалжийг том хэмжээтэй хатуу хог хаягдлыг шүүж цэвэрлэхэд ашигладаг ба энэ нь гар болон автомат ажиллагаатай байж болно. Хүрдэн сараалж хатуу бодисыг салгахад нарийн тор эсвэл нүхтэй автан бүхий эргдэг хүрд ашигладаг ба хаягдал ус барабан хүрдэн дундуур урсах үед хатуу бодисыг сараалжны гадаргуу дээр баригдаж дараа нь механик цэвэрлэгээний аргаар цэвэрлэнэ. Тухайн дорог төхөөрөмжийн ажиллах зарчмыг дэлгэцээр харуулж байна. Элс баригч систем. Үйлдвэрийн хаягдал усны элс баригч систем нь ихэвчлэн хаягдал уснаас элс шорог салгах, зайлуулах төрөл бүрийн механизмтай байдаг. Энгийн сараалж эсвэл флотатор системийг ашигласан нь илүү дэвшилтэт систем гэх мэт хэд хэдэн төрлийн процесс байдаг. Элс баригч системийн үндсэн ажиллах зарчим нь хүндийн хүчийг салгах хүч болгон ашигладаг юм. Өөх тос баригч буюу хамагч нь хаягдал уснаас өөх тосыг салгаж ялгах зорилттой. Энэ нь бөглөрөл болон бусад асуудал үүсэж болзошгүй өөх тосыг ариутгах татваргын сүлжээнд орохоос өмнө сэргийлдэг. Өөх тос баригч хамагчийг ажиллах зарчимд ихэвчлэн дараах үйл ажиллагааг багтаадаг. Өөх тос зайлуулагч. Өдөөгдсөн агаарын флотац. Ихэвчлэн флотац суурилсан хатуу бодисыг зайлуулахад ашигладагч өдөөгдсөн агаарын флотацд системийг элс шороог зайлуулахад бас ашиглаж болно. Хаягдал ус руу жижиг агаарын бөмбөлгүүд оруулж хөнгөн органик хатуу бодис болон зарим нунтаг элс шороог наалдуулна. Хөвөгч хатуу бодисуудыг усны гадаргуу дээр хөвөн гарч ирэхээр хамж цуглуулах замаар цэвэрлэгээ хийгддэг. Харин одоо анх дахь цэвэрлэгээний 1-р түвшинд ашиглагддаг технологиудыг танилцуулъя. Жигдрүүлэх сан. Уг технологийн зориулт нь үйлдвэрийн хаягдал усыг хадгалах, буфер эсвэл жигдрүүлэх сангууд нь хаягдал усны урсцыг зохицуулах, хаягдал усан дах бүх уус аггүй бохирдуулагч бодисыг сайтар холих зориулттай. Эдгээр сангийн ажиллах зарчим нь хаягдал усны урсгалын хурд, найрлага, pH-ийн өөрчлөлтийг тэнцвэржүүлэх зорилготой бөгөөд мөн үйлдвэрийн хаягдал усыг дамжуулах болон дараагийн шатны тусгай байгууламжид цэвэрлэгээ хийхээс өмнө түр хадгалах зорилттой. Анх дахь тунгаагуур нь тунгаах хурд, лагийн гүн, булангарын түвшнийг хэмжих замаар тунгаах ажиллагааны үр дүнд хяналт тавьж, үйл ажиллагаатай холбоотой аливаа асуудлыг тодорхойлж, засарч залруулах арга хэмжээ авах зорилттой цэвэрлэгээ юм. Дэлгэцэн дээр анх дахь тунгаагуурын төрлүүдийг харуулж байна. Дугуй хэлбэртэй тунгаагуур, тэгш өнцөг хэлбэртэй тунгаагуур, ламелла тунгаагуур, анх дахь тунгаагуурын үйл ажиллагааны явцад дараах асуудлууд үүсч болдог. Усны хангамж нь насосоор биш гравитацийн хүчээр урсдаг байх, лагийн зайлуулалт хангалтгүй байх, гидравлик хит ачаалал үүсэх, хэрэв лаг суух хугацаа хэд урт байвал ферментжүүлэх эсвэл денитификацийн процесс явагдах эрсдэлтэй.
Фолитац явагдсны улмаас лаг хөвөн гарч ирэх боломжтой. Хайлах суваг хаалтаар тоноглогдоогүй байх. Коагуляц фолликуляцийн процессын үед мөн хаягдал усны булангар нь өнгийг бууруулдаг. Коллоид болон органик бодис зэрэг жижиг хэмжээтэй уусаагүй холцын тогтворгүй байдал бөөгнөрл нь хаягдал усны булангарыг арилгах өнгийг багасгахад нөлөөлж цэвэр тунгалаг өнгөтэй цэвэрлэгдсэн ус гардаг. Коагуляцийн процесст дараах процессууд багтана. Гадаргуугийн цэнгийг эсрэг цэнэгтэй химийн бодис ашиглан саармагжуулах. Жижиг хатуу хэсгүүд холбогдох гүүр үүсгдэг ба нэмсэн химийн бодис нь төрөл бүрийн коллоидуудыг нэгэн зэрэг шингээж авдаг. Коллоидуудыг барьж тунцжуулахдаа төмрийн хлорид зэрэг коагулянт ашигладаг. Тунцжуулалтын үед коагулянт нь бусад бохирдуулагчтай хамт тунцжиж эсвэл коллоидууд флок болгон барьдаг. Коагулянтын хоёр төрөл байдаг. Органик бус коагулянт дараах химийн бодисууд багтана. Төмрийн хлорид 40%, техникийн уусмал, хөнгөн цагааны сульфат, хөнгөн цагааны хлорид, поли хөнгөн цагаан хлорид гэх уусмлуудаар хангагдсан байдаг бол органик коагулянтад дараах химийн бодисууд багтана. Азот суурьтай, катионит, полиэлектролит. Тааны хүчил гэх уусмлуудаар хангагдсан байна. Саармагжуулах технологийн хувьд pH-ыг нэмэгдүүлэхийн тулд түүхий шохой, шохойн сүв, натрийн гидроксид, натрийн карбонат гэх химийн бодисуудыг хэрэглэдэг. pH-ыг бууруулахын тулд нүүрс төрөгчийн давхар эсэл, хөхрийн хүчил, азотын хүчил, давсны хүчил гэх мэт химийн бодисуудыг хэрэглэдэг. Шохойгоор саармагжуулах технологийн хувьд өндөр чанартай шохойн сүв нь pH-ыг нэмэгдүүлэхэд илүү үр дүнтэй байдаг учраас pH-ыг нэмэгдүүлэхэд бага тун шаарддаг. Хэрэгцээгүй олон бодис нэмэх шаардлагагүй. Лагийн хэмжээ буурна. MNS 6738 2018 стандартын дагуу 90-95% цэвэр шохойг хэрэглэнэ. Фолликуляцийн полимер сонгох зөвлөмжүүдээс дурдвал органик бус лагийг зайлуулахад ихэвчлэн анионы полимер шаардлагатай. Органик умбуур бодисыг зайлуулахад ихэвчлэн катионы полимер шаардлагатай. Умбуур бодисын агуулмж нэмэгдсэн үед полимерийн тунг нэмэгдүүлэх, усан дуустдаггүй жижиг хэсгүүдийн хэмжээ буурах үед полимерийн тунг нэмэгдүүлэх, хаягдал ус цэвэрлэх, полимер бэлтгэх. Лагийг боловсруулах болон фолликуляцийн процесс тохиромжтой полимер ашиглах нь маш чухал юм. Полимер уусмалыг бэлтгэхэд ашигладаг ус бас чухал байдаг. Ихэнх тохиолдолд эрдэсгүйжүүлсэн цэвэршүүлсэн ус хэрэглэдэг бол зарим тохиолдолд гүний худгийн усыг ашиглаж болдог боловч усанд тодорхой ионууд эсвэл холцууд байгаа нь бодит цэвэршүүлэх явцад полимерийн үр дүнд сөргөөр нөлөөлдөг. Анхдагч цэвэрлэгээний бас нэгэн ашигладаг технологи нь фолитац юм. Тэгвэл уг технологийн зарчим болон хэрэглээг танилцуулъя. Лагийн бөөгнөрл эсвэл умбуур бодис дундуур маш жижиг хэмжээний хийм бөмбөлгүүд нэвтрүүлж, нэгтрэлийг нь бууруулж, коагуляц, фолликуляцийн аргыг ашиглан цэвэрлэгээ хийдэг. Физик химийн аргаар лагийг зайлуулах, коагуляц, фолликуляц, идэвхжүүлсэн лагийг салгах, цэвэрлэгээний дараах шатуудад умбуур бодисыг зайлуулахад ашиглана. Лагийг хөвүүлэн баяжуулах процесс дэх бичил хөөс. Микро бөмбөлгүүд нь лаг хөөсний нийлбэр үүсгэн лаг хөвүүлэн баяжуулахад чухал үүрэг гүйцэтгэдэг. Микро бөмбөлгүүд нь лаг хөөсний нийлбэр үүсгэн лаг хөвүүлэн баяжуулахад чухал үүрэг гүйцэтгэдэг. Бичил бөмбөлгүүд нь маш жижиг хэмжээтэй бөгөөд 50 микрометрээс 1 мм хэмжээтэй флокуудад наалдаж чаддаг. Эдгээр бичил бөмбөлгүүд нь хөвөнд наалдаж материалын хувийн жинг бууруулж усан дуустдаггүй бохирдлуудыг хөвөхөд хүргэдэг. Жижиг бөмбөлгүүд нь эдгээр нь урсах урсгалын хурдыг бууруулж флокод илүү сайн наалдаж процессын үр ашгийг нэмэгдүүлэх боломжийг олгодог. Том бөмбөлгүүд хэрэг бөмбөлгүүд нь хэд том байвал дээшээ урсах өндөр хурдыг бий болгож бужигнуулдаг. Энэ нь флотацийн наалдцыг бууруулдаг. Улмаар хөвүүлэн баяжуулах үйл явцын ерөнхий үр ашгийг бууруулдаг. Ууссан агаарын флотац. Үйлдвэрийн хаягдал усыг цэвэрлэх ууссан агаарын флотацийн үндсэн зорилт нь хаягдал уснаас умбуур бодис, өөх тус болон бусад бохирдуулах бодисуудыг зайлуулах юм. Ууссан агаарын флотацийн даралтын дор агаарын хаягдал усанд уусаж бичил бөмбөлөг үүсгэдэг өргөн хэрэглэгддэг процесс юм. Эдгээр бичил бөмбөлгүүд нь бохирдуулагч бодисд наалдаж тэдгээрийн флотацийн сангийн гадаргуу дээр хөвөн гаргаж лагийн давхаргыг бий болгон зайлуулна. Анхан шатны цэвэрлэгээ хийсний дараа хоёр дахь цэвэрлэгээ нь биологийн процессор бичил биетүүдийг ашиглан органик бодисыг задлахад чиглэдэг. Анаэробик цэвэрлэгээ нь голчлон органик бодисыг зайлуулдаг боловч шин бохирдлыг зайлуулахад үр дүн багтай тул үйлдвэрт хатуу бодис тосыг боловсруулах урьдчилсан боловсруулалт хийхэд тохиромжтой. Гэсэн хэдий ч аэробикийн биологийн цэвэрлэгээ нь органик болон шин бохирдлыг хоёуланг нь үр дүнтэй арилгаж энэ салбарын хаягдал усны менежментийг илүү үр дүнтэй болгодог. Органик бодисын аэробик ба агаартай задралын энергийн балансын харьцуулалтыг харуулж байна.
Аэробик химийн хүчил төрөгчийн хэрэгцээний тэнцвэрт харьцангуй хэмжээний илүү лаг үүснэ, оруулж буй хүчил төрөгчид харгалзах эрчим хүчний зарцуулалт өндөр, хүрээлэн буй орчинд хаягдах эрчим хүчний алдагдал их. Анаэробик химийн хүчил төрөгчийн хэрэгцээ тэнцвэрт илүү лаг үүсэхгүй, хязгаарлагдмал эрчим хүчний хэрэглээ, халаалт, эрчим хүчийг нөхөн сэргээх боломжтой, жишээ нь түлш метан болгох замаар. Аэробик биологийн цэвэрлэгээний онцлогуудад хүчил төрөгчийг шаардлагатай эрчим хүчний хэрэглээ өндөр, ачаал багатай, температурын хүрээ 10-аас 40 Цельсийн градус шин бохирдлыг зайлуулах шаардлага үүсдэг. Аэробик биологийн цэвэрлэгээний идэвхжүүлсэн лагийн тухай ойлголт. Ууссан хүчил төрөгчийг агуулсан үед аэробикийн нөхцөл бүрэлдэнэ. Энэ үе шатанд органик бодисын биологийн эсэлтэлд явагдах бөгөөд нитрификац буюу аммонийн нитрат болон хувиргана. Агааржуулах сан буюу агааржуулах бүсийг ашигладаг бөгөөд агааржуулах замаар ууссан хүчил төрөгчийг хангадаг. Нитрификацийн процессор аммониаг нитрат, дараа нь нитратыг денитрификацийн процессор азот болгон хувиргадаг. Хэрв биомасс болон нитрат болгон хувиргахад органик бодис хангалтгүй байвал нүүрс төрөгчийг нэмж өгөх шаардлагатай. Хаягдал ус цэвэрлэх агааржуулалтын систем. Агааржуулалтын систем биологийн цэвэрлэгийг дэмжихийн тулд хүчил төрөгчийг хаягдал усанд оруулдаг. Гадаргуугийн агааржуулагч нь ус руу агаар татах замаар босоо хөдөлгөөнийг бий болгодог. Энэ нь ус ба хүчил төрөгчийн хоорондох холбоог ихсгэж, агаарт ус засаж, дунд зурган дээр харагдаж байгаа шиг усны долгиог үүсгэдэг. Тийрэлтэт аэротрууд нь агаарыг доод хэсэгт спираль хөдөлгөөнөөр шахдаг. Холих агааржуулалтын энэхүү хосол нь реактор эсвэл нуур дахь үхмэл бүсүүдээс сэргийлж, жигд боловсруулалтыг хангаж, лаг хоримтлагдахаас сэргийлдэг. Нарийн хөөстэй агааржуулалтын систем. Нарийн хөөстэй агааржуулалтын систем нь хүчил төрөгчийг зөв нэвтрүүлэхийн тулд савны ёроолд агааржуулагчийг байрлуулдаг. Зүүн талын зурган дээр харагдаж байгаа савны ёроолд байрлах агааржуулалтын диск нь нарийн бөмбөлгүүдийг ялгаруулж, усны долгион үүсгэж, бөмбөлөг болон бичил биетний хооронд холбоо тогтоож маш үр дүнтэй болгодог. Лагийг ялгах 3 төрлийн арга байдаг. Сонгодог арга, тунгаах. Лагийн чанараас хамаарсан цэвэрлэгээний үр дүн бөөгнөрсөн лагтай холбоотой асуудал үүсч болно. Альтернатив арга, флотац, ууссан агаарын флотац. Сүүлийн арга, мембран шүүлтүүр. Мембрант биореактор буюу MBR. Мембрант биореакторын тохиргоо. Үйлдвэрийн хаягдал ус цэвэрлэх мембран биореакторын гол зорилго нь хаягдал усыг дээд зэргийн чанартай үр ашигтай цэвэрлэхэд оршино. Мембрант биореакторын идэвхт лагийн ажиллагаа бүхий биологийн цэвэрлэгээ мембран шүүлтүүрийн технологиг хослуулдаг. Мембран биореактор нь ажиллах зарчмын хувьд идэвхт лагийн ажиллагаа биологийн цэвэрлэгийг мембран шүүлтүүрийн технологитой хослуулах явдал юм. Мембрант биореактор систем нь биореактор, мембран шүүлтүүрүүд, хатуу шингэнийг ялгах систем гэсэн үндсэн 3 хэсгээс бүрдэнэ. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж буй үйлдвэрүүдийн урьдчилсан цэвэрлэгээ. Сүлжмэл нэхмэл эдлийн үйлдвэрүүд хаягдал усаа ариутгах татваргын сүлжээ нийлүүлэхээс өмнө өөхтөөс баригч, сараалж гэх мэт ээлтэх төвшний механик цэвэрлэгийг хаягдал ус зайлуулах шугамн дээрээ суурилуулсан байгаа нь ажиглагдсан. Сүлжмэл нэхмэл эдлийн үйлдвэрийн хаягдал усны шинж чанар нь бүтээгдэхүүний төрөл, үйлдвэрийн технологиос хамаарна. Жилд 50,000 м2-аас багагүй хивс үйлдвэрлэдэг Улаанбаатар хотод байрладаг нэхмэлийн үйлдвэрийн хаягдал усны ерөнхий найрлагыг доор харуулв. Дийлэгцэн дээр хаягдал усны хэмжээ болон бохирлын ачааллыг тоо мэдээлэлээр гаргаж ирсэн байна. Хивсний үйлдвэрийн хаягдал усны хэмжээ хоногт 240 м3-ээс ихгүй байна. Иймд тухайн үйлдвэрийн хаягдал усыг физик химийн аргаар цэвэрлэх ээлтэг, L1 түвшний цэвэрлэгээ шаардлагатай. Хөрөнгө оруулалтын зардлын тооцоог задлж үзвэл инженерийн байгууламж шинээр суурилуулах шаардлагатай эсгээс хамаарч хөрөнгө оруулалтын зардлыг дунджаар 2,000-аас 6,000 Америк доллар метр куб гэж тооцох боломжтой. Энэ төрлийн үйлдвэрийн байгууламжийн зардлын жишээг энд үзүүлв. Нийт хөрөнгө оруулалтын зардалд тээвэрлэлт, угсралт, цахилгаан, багаж хэрэгсэл, судалгаа, мөн хяналт тавих туршилт тохируулах хийх ажилтнуудын зардал багтсан байна. Хог хаягдал, лаг гэдэгт тунгаагуур, когуляц, фолликуляц, фоллитац, биологийн лагаас үүссэн хатуу үлдэгдлийг ойлгоно. Урьдчилсан цэвэрлэх байгууламжийн үр ашигтай ажиллагааг хангахын тулд тусдаа хог боловсруулах компанитай хамтран ажиллаж хаягдлыг тогтмол зайлуулж байх шаардлагатай. Лагийг усгүйжүүлэх процесс нь хэд их хэмжээтэй лагийг тээвэрлэхээс зайлсхийх стандарт арга юм. Гэхдээ зардал ихтэй. Усгүйжүүлсний дараа үйлдвэрийн ангиллаар тооцсон лаг үйлдвэрлэл ихэвчлэн 20% хувь ашилтай лагийг үүсгэдэг. Лагийн боловсруулалтыг лагийн хэмжээг бууруулах болон лагийг багасгах, докторжуулах гэсэн хоёр үе шатад хувааж үздэг. Сүүлийн үе шатад газар шороонд ашиглах, хөдөө аж ахуй, дэд бүтцэд шатаах, лагийг булах, дахин сэргээж ашиглах.
Лагийн боловсруулалтын орчин, химийн орчин, органик бус орчин, органик орчин гэж ангилна. Лагийн боловсруулалтын гравитацийн өтгөрүүлэгч биологийн лаг нь 20-с 40 кг хуурай бодис агуулдаг бол эрдэс лаг нь 100-аас 200 кг хуурай бодисыг агуулдаг байна. Лаг боловсруулалтад механик өтгөрүүлэгчийг мөн ашиглаж болдог. Энэ процесст ус зайлуулах тавцан эсвэл зайлуулах хүрдийг ашигладаг. Ус ба лагийг үр дүнтэй ялгахын тулд полимер нэмдэг ба 5-аас 7% хуурай шилттэй биомассыг үйлдвэрлэж гаргадаг нийлмэл процесс юм. Лаг боловсруулалтын ус гүйжүүлэх технологи. Хамгийн түгээмэл ашигладаг 3 технологийн хувьд тууцан пресслэгч, хавтан пресслэгч, декантер центрифуг. Үлдэгдэл хуурай бодисын хэмжээ 15-аас 40% байдаг. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.